Ах Балдан дорждон дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү Хадбаатар болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэлийг зориулахаар анхаарал залгаж байна. Зулайг минь гიშгэж төрсөн юм болохоор заяа минь үргэлж дардан байдаг шүү. Ахынхаа хайранд Байна уу? Байна уу? Байна уу? Сайн байна уу? Балдан дорж гэж хүмүүн үү? За танд юуны өмнө өнөөдрийн өнгөт орчлонгийн дэлгэр сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн биеийг улам мэндэлсэн хүндтэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдрөг халуун баярын мэндийг хүргье. За гэнтэмэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За энэ дүүгээс л ирсэн. За тэгэлгүй яах вэ? Би ахтай хүн, би азтай хүн. Андуу дашаа явхад зэмлэж залах ах надад би. Адгад зөрүүдэлбэл алганы амт үзүүлэх ах надад би. Алдаж энтгэд учирлаж ухааруулах ах надад би дээ. Ахтан энэ хорвоо дэлхийн хүмүүн зээг душиж биднийхэн бахаргал болон энэ нандин сайхан түүх хөтөлцөж явах дэрлэгэр сайхан хүмүүн зээг болон мэндэлсэн баяр төдрийн мэндийг хүргэж төрсөн өдрийн төгс төгөлөр халуун баярын мэндийг хүргэе. Миний ах сансандаа үр сарваснаа атгаж саран нарны орчлонгийн сайн сайхан бүхнийг хүрдэн мэдрэн мандан цалигж явах юм ашид сайхан өрөөлөг өргөе. Ахыгаан уурлууж гомдоож байсан бол уучлаарай. Ахтан хайртай шүү аха. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж хүндэтгсэн таны үргэлжлэл дүү Хадбаатар болон түүний гэр бүлээс гэсэн бэлэг иржээ. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та дүүдээ болон дүүгийнхээ гэр бүл зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. За дөрөв төрсөн юм дөрөв дүүгээс гэр бүл. За тэгэлгүй яах вэ? Тэгээд ахтаа нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна. Та минь уцаа салгалгүйгээр уран бүтээлийн үл аавн шимтэн сонсоорой. Арга баран өрөө өвдөхөд аргадаж тайлгаруулах ах надад бий. Аягтэр өвдөж шалалхад асар чэнрэх ах надад бий. Айж дүгшгэд минь элгэндээ наах ах надад бий. Азтай одтой явхад баярлаж багтах ах надад бий. Баридам давилюн явхад ухаанаар андаргах надад бий. Би азтай төв, би ахтай хүн. Зулайг минь гიშгэж төрсөн юм болохоор заяа минь үргэлж дардан байдаг шүү. Ахынхаа хайранд өссөн юм болохоор алтан дэлхий алганд багтдаг шүү. Нөмөртөн жаргаж мөрөнд нэрхэхэд даран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүдэн байдаг шүү. Ах минь дээ. Оруудж өксөх амьдралын нугчаанд ухаарл хайрл гэж эжим өгчдөө алдаж унахын аль ч байлаа гэд аргадж зэмлсэн түшиг ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнд нэрхэхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүдэн байдаг шүү. Ах минь дээ. Аавын Арчилсан ахын нөмөр, алганы амтаар аргадсан ухааны нөмөр, алдаж явхад түшсэн амьдралын нөмөр, алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ. Эр хүн гэвэл миний л ах. Энэ хүн миний түшиг тулгуур. Тулгууртай байхад дүн тэмцнэ. Тужтан байхад зовлонгоос чимээхгүй. Хайлган, зөөлөн уян миний ах. Хамгаас хайртай шүү таньда. Аз эз тосог яадаг юм. Ард асаалтаа танк байхад яах юм. Эвийг нь олоод ахыгаан өгөрдөд байхад энэ амьдралд ангирт нь багтаад болчихно доо. Эрхэмлээд бахархалдаа хайртай шүү дүүнэр нь. Ингэртэн эрхэлж өссөн юм болохоор эцэг шөнөөр нь үнэрийг нь сандагсан, эргэх хорвоод дүүдэлвэх ёсоор элэгэн холбоотой хангар ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнгөн эрхэдэхэд наран хүртэл ойрхон ах минь, эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнгөн эрхэдэхэд наран хүртэл ойрхон ах минь, эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү ах минь дээ. За, тэгээд энэ орчлонгийн дэлгэр дэгч дүүрэн бүхнийг танд болон таны амьдрал гэрвэл төрөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлалаа та. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн хүндэтгэн ахта зөрүүлсэн дүүнерт нь дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн өрөөн хүсье.